Нарах чи Тамира. Юу? Чи мэдээгүй мүү? Чи Тамира мөн үү? Дуучин болно гэж хүсч мөрөөд цэрийн замыг сонгосон. Наа дурлаг энэ төрөө жоохон болиул яасан чи. Тэнгэрийн продюсер. Төгс прожект гэдэг байхгүй юу? Мөнгө төдий шүү. Чи зүгээр юм аа? Тэнгэрийн продюсер гинэ. Сонирхолтой л. Тэнгэрийн продюсер Орон сайхны кино 5 дугаар сарын 15, 16-нд Дорнод аймгийн Хөгжим жижигэн театрт.